Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намаа мөнх зай гэдэг би хавдар судлалын үндэсний төвд элэг шилжүүн суулгах албанд элэгний их хэмжээр ажилладаг. 2019 оноос хойш эрүүл мэндийн байгууллага эрүүл мэндийн яамнаас хэрэгжүүлж байгаа элэг бүтэн Монголын вирус гепатитын сургагч багшаар ажиллаж байгаа юм байна. За өнөөдрийн миний та бүхэндээ заах хичээл маань элэгний хорт хавдрын эрт дэлгүүрлэх шинжилгээ гэсэн хичээл байгаамаа. За элэгний хорт хавдар маань дэлхийн нийтдээр зөнхлөн тохиолдох хорт хавдрын 1-р байранд өвчл болон насваралтай дамд тэргүүлж байдаг. Үүнд манай Монгол орн болон Монгол орны хариалдаг Төв Аз болон зүүн өмнөд Азийн бүс нутагтад манай Монгол тохиолдож байгаа элэгний хорт хавдрын өвчлөл болон насваралт маань одоо энэ график дээр тусгаснаар бол харагдаж байна. За жишээ нь Монголд бол Лаос, Вьетнам, Солонгос, Камбож, Таиланд, Хятад гэсэн орнуудаас бол хамгийн нэгдүгээрт нь буюу нийт 100 мянган хүн амд бол 97.8 тохиолдолд эрэгтэй хөөсөн дээр эмэгтэй хөөсөн дээр 61.1 100 мянган хүн амд ингэ тохиолдож дэлхийн дунджаас 8.4 дахин өндөр хувьтай нас барал болон тохиоллын тоогоор хамгийн өндөр хувьтай явагдаж байгаа юм өвчин байна. Элэгний хорт хавдрын онцлогдох үеийн үе шат маань ТНМ англи буюу хавдрын англиараа онцлогдсон хувь нь 2021 оны байдлаар энэ слайдн дээр харагдаж байна. За 0 үе шат буюу эхний 0 үе шатн дээр бол харамсалтай нь онцлогдсон тохиолдол байхгүй. 1-р үе шатн дээр бол 2.8%, 2-р үе шатн дээр 19.4%, 3-р үе шатн 41.1%, 4-р үе шатн дээр 37.8%. Энэ 3-р үе 4-р үе шатн дээр бага зэрэг бас 3-р үе шатн арай илүү онцлогдож байгаа нэмчилгээний үр дүн, оншилгооны үр дүн бас сайн байгаатай холбоотой 3-р үе шатын маань илрүүлэг бас арай юм сайжирсан. Тэгээд өмчлөгээний үр дүн маань бас сайжирч байгаатай холбоотой болов гэж бодож байна. Нийт онцлогдсон хорт хавдрыгаа ингээ харьцуулж үзэхэд 77.9% нь хожим үе шатандаа онцлогдож байгаа ийм тоо баримт гарсан байна. За 2014 оноос 18 оны хувьд нийт манай улсад онцлогдсон хорт хавдрын тооноос элэгний хорт хавдар бол дангаараа 37%-ийг бол эзэлсэн байгаа. Хотод 15%, уушиг 8%, умаа хүзүү 7%, улаан хоолой 6%, бусад хавдар нь 27% таа онцлогдсон байна. За бид бүхэн мэдж байгаа элэгний хорт хавдрыг хорт хавдарт нөлөөлдөг нэлээд хэдэн хүчин зүйл байгаа. Амьдралын хэв маяг, вирус гепатит, удамшлын шалтгаантай зүйлүүд гэх олон хүчин зүйлийн нөлөөгөөр энэ хавдар маань үүсдэг байна. Энэ слайдн дээр гарсан зураглалаас болоод за таргалалт жишээ нь таргалалт бол 1.5-аас 4 дахин их элэгний хорт хавдрын эрсдлийг бол нэмэгдүүлдэг байна. Удамшлын шалтгаанд хүчин зүйл бол 2 дахин их эрүүл элгэн дээр арх болон алкогол, спиртийн төрлийн хэрэглээ маань 3.6-аас 5 дахин их элэгний хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлдэг. Эрэгтэй хүйс маань өөрөө 4 дахин их элэгний хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлдэг байх нь эрэгтэй эмэгтэй хүйсээ харьцуулж үзэхэд 3:1 гэсэн харьцаатай бол эрэгтэй хүйсэндээ давмгааж илүү их хорт хавдарт одоо үүсгэхэд нөлөөлдөг байх нэ. За элэг өөхлөх өвчин маань өөрөө 1.5-аас 4 дахин их элэгний хорт хавдрыг үүсгэхэд нөлөөлдөг байх нь. За элэгний вирус гепатитаас шалтгаалсан элэгний хатуурал бусад шалтгаантай элэгний хатуурлууд маань өөрөө 10 дахин их элэгний хорт хавдрын одоо үүсгэхэд хүчин зүйл нөлөөлөх хүчин зүйлд нь бас орж явдаг байх нь. За насжилт маань өөрөө бас 7 дахин их буюу 55-аас дээш насныхан маань өөрөө элэгний хорт хавдрыг өвчлөх эрсдэл маань 7 дахин их байдаг байх нь. За чихрийн шижин үүн дотроо нунаас метаболизм буюу бодис солилцооны өөрчлөлүүд маань 2-оос 4 дахин их элэгний хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлдэг байх нэ. Одоо юун дотроос таргалалт, чихрийн шижин, одоо энэ элэг өөхлөх гэсэн өвчин маань өөрөө болвол дангаараа 1.5-аас 4 дахин их элэгний хорт хавдрын эрсдлийг нэмэгдүүлдэг нэлээд гол хүчин зүйл нь болж явдаг байх нэ. За үүний дараа бид нар нэг ярих ёстой зүйл маань болохоор элгийн гэмтэгч B/C вирусын халдвар мөн химийн шалтгаанд архи тамхины хэрэглээг байна. Ямархуу байдлаар элгээс гэмтээдэг талаар одоо слайдн дээр гарах нь. За элэгний Б вирусын халдвар маань дангаараа элэгний хорт хавдрын эрсдлийг 5-аас 100 дахин нэмэгдүүлдэг байх нь. Харин Б вирусын эмчилгээнд орсны дараа энэ эрсдэл маань 45-аас 60% буурч
дунджаар 30% элэгний хорт хавдрын эрсдэл маань буурдаг байх нь. Тэгэхээр мөн С вирус бол бас дангаараа С вирусын халдвартай байх нь элэгний хорт хавдрын эрсдлийг 15-аас 20 дахин ихсэгдэг байх нь. За бид нар С вирусын эмчилгээнд орсны дараа С вирусын эмчилгээнд орсноос 6 сарын дараа элэгний хорт хавдрын эрсдэл маань 0.61%-тай, 12 сарын дараа буюу 1 жилийн дараа 188%, 18 сарын дараа 282%, за 2 жилийн дараа гэхэд 3.7%-аар 371%-аар элэгний хорт хавдрын эрсдэл маань буурах нь. Тэгэхээр бид нар ер нь элэгний БЦ вирусын эмчилгээнд бол маш илрүүлэг болон эмчилгээнд нь асар их ач холбогдол өгөх хэрэгтэй байх нэ. За химийн бодисоос дотроос янз бүрийн гаднаас хэрглэж байгаа химийн бодисууд, гормонууд, мөн шавж устгалын бодисууд, афлатоксин гэдээ бид нар байн мэдж байгаа. Афлатоксин гэдэг мөнхснөөс гаргаж авсан хортын бодисны нөлөөгөөр бол бас элэгний хорт хавдрын эрсдэл маань бол үүсдэг. За тамхи архины шалтгаантай элэгний хорт хавдрын эрсдэлийг бид нар яаж бууруулах вэ? Хэрвээ бидний архины шалтгаанд архийг бид нар хорт зуршлыг хэрвээ бид нар зогсоож чадах юм бол жил бүр 6-аас 10% хэрвээ бид нар архиныхаа хэрэглээг бууруулж чадах юм бол за жирийн хүнтэй харьцуулахад бол элэгний хорт хавдрын магадлал маань 6-аас 10% бол буурах юм магадaltaй. Ийм үзүүлэлт байна. За элэгний хорт хавдрыг ярихад бид нар яг тухайн үедээ онцлогдсон элэгний хавдрын маань хэмжээ бол нэлээд чухал үүрэгтэй чухал хорт хавдрын эмчилгээний тавилан бол нөлөөлдөг. За жишээ нь түүнээс гадна элэгний суур элэг маань өөрөө хатууралтай байх, хатууралгүй байх нь тавиланд бол нэлээд нөлөө үзүүлдэг байх нь. За жишээ нь элэгний хатууралтай 5-аас дээш см ийм элэгний хавдар онцлогдох юм бол 55 жил амьд байх магадлал маань 28%. Элэгний хатуурал байхгүй 5 см-аас дээш хэмжээтэй хавдар байх юм бол 5 жил амьд байх хугацаа маань 40%. За элэгний хатууралтай элэг нь тухайн үед онцлогдсон хавдар маань 5 см-аас доош байх юм бол 5 жил амьд байх хугацаа маань 61%-тай. Элэгний хатууралгүй за 5 см-аас бага байгаа хавдар 5 жил амьд байх магадлал маань 62%-тай. Энэ амьдрах хувиудын маань тоонууд бол хатууралтай хатууралгүйгээс шалтгаалаад маш их зөрүүтэй тоонууд гарч байгаа. За элэг шилжүүн суулгах мэс засал болоод элэг тайрах мэс засал, элэгний төлөх мэс засал хийлгэсний дараа 5 жил амьд байх магадлал маань 40-оос 70%-тай байх нэ. За элэгний хавдрыг бөглөх эмчилгээний дараах дундаж амьд байх хугацаа маань 20 сар, нийтдээ бол 45-аас 14 сар болоод амьд байх боломжтой. За байн эмчилгээний маань үе буюу одоо бол молекул байн эмчилгээ гэж яриад байгаа. Химийн эмчилгээнд нь сарафинеб гэдэг эмчилгээг ерөнхийдөө ярьж эхэлж байгаа. Байн эмчилгээний хувьд бол хийлгээд ихснээс хойш дундаж амьд байх хугацаа маань 11 сар, 6-аас 14 сар амьд байхын боломжтой байна. За тэгээд хавдрынхаа эмчилгээний дараах. За мэдээж элэгний хорт хавдар онцлогдсон бол бид нар одоо эмчилгээнийхээ удирдамж заавар ёсоороо мэс засал төлөх, эсвэл бөглөх, элэг шилжүүн суулгах хагалгаа гэх мэт чинь бүх төрлийн эмчилгээнүүдийг бол хийх боломжтой байдаг. За 3 см-аас бага диаметртай хавдарт бид нар мэс засал эмчилгээ хийдэг юм бол амьд байх магадлал маань 72%-тай. 3-аас 4.9 см байх юм бол 62%-тай. 5-аас 10 см ийм том хэмжээний элэгний хорт хавдрыг эмчилгээнд орсны дараа 5 жил амьд байх магадлал маань 51%-тай. 10 см-аас дээш байх юм бол энэ хугацаа маань 35% болж буурч байна. За тэгээд 5 см-аас бага хавдарт мэс засал хийсний дараа 5 жил амьд байх хугацаа маань 63%, дээш 5 см-аас дээш байгаа хавдарт мэс засал хийсний дараа 5 жил амьдрах хугацаа маань 37%-тай байх нь. За РФ буюу төлөх эмчилгээ хийсний дараа амьд байх магадлал маань 67.9%-тай. За хавдар дахихгүй байх магадлал маань 25.9%-тай. Тэгэхээр үүнд бид нар элэгний хорт хавдрын эмчилгээг элэгний хорт хавдар дангаар нь эмчилгээс гадна элэгний хатууралтай байх, хатууралгүй байх гэдэг хоёр нөхцөлийг бол зайлшгүй харгалзан үзэх хэрэгтэй болж байгаа. За элэгний хорт хавдрын эрт илрүүлгийн алгоритм маань энэ слайд дээр гарч байна. За зорилтод бүлгийн хүү ам гэдэг дээр хэн орж байгаа гэхээр 40-оос дээш насны элэгний БЦ вирус Т-эгчид тэгээ мөн элэгний архаг үргэлжлэлтэй мөн БЦ вирус болон бусад шалтгаанаар үүсгэгдсэн элэгний хатууралтай хүмүүс.
За тэгээд энэ хүмүүсийг бид нар үзлэг шинжилгээний ямар аргаар илрүүлэх вэ гэхээр мэдээж хэвлийн хит авийн шинжилгээ, цуснд хавдрын маркер үзэх шинжилгээ, за илэгний үйл ажиллагааны шинжилгээнд дээр алаатыг бид нар чухалчилж авч үзэх ёстой. За хэрвээ эхонд 1-ээс дээш сантиметр хэмжээтэй үүсгэр байх, эсвэл хавдрын маркер дангаараа өндөр байх, биохимийн шинжилгээнд дээр алаат маань 60-аас дээш байх. Энэ гурван үзүүлэлтээс аль нэг нь яг одоо юм онцгойш гарч ирэх юм бол бид нар энэ хүмүүсийгээ жилд 1-ээс 2 удаа одоо илгэний хорт тавдрын эрт илрүүлгийн шинжилгээнд байнга дуудаж үзлэгээ хийж явах хэрэгтэй байх нь. Илгэний дангаараа илгэний хатууралтай хүмүүсийг бол жилд 2 удаа бид нар илгэний хорт тавдрын эрт илрүүлгийн шинжилгээнд хамруулж явах хэрэгтэй болох нэ. За одоо энэ бид нар хит авийн шинжилгээнд дээр илгэний эрүүл илэг маань харагдаж байна. Эрүүл илэг маань илгэний судасны бүтцүүд олон харагдаж байна. Мөн гадаргуун тэгш бүтцийн хувьд нэгэн төрлийн эхо ойлтон жигд юм харагдаж байна. Хатууралтай илэг 2 дугаар зурган дээр яаж харагдаж байна гэхээр илгэний ирэмгэн тэгш бус болсон, илгэн доторх цусны судсууд нь харагдахааргүй болцсон. Нэгсэндээ энэ илэг маань хатуураа жижигрээд гадаргуун тэгш бус болсон байна. Энэ хоёр дахь хатууралтай илэг гэсэн зурган дээр бас нэг яг долгионцын хэсгийнхаа дээр гаагаад харлаад байгаа хэсэг нь бол хэвлийн шингэн байгаа. Тэр нэгсэндээ хэвлийдээ шингэнтэй илгэний хатууралтай байгаа зураглал маань эхоон дээр ингэж харагддаг байна. За дараагийн хоёр зурган дээр бол 1 см хэмжээтэй илгэний үүсгэр буюу илгэний хавдар маань яаж харагдаж байна гэхээр за гадуура гипо буюу илгэний эхо ойлтон буурсан, доторхоо илгэний эхо ойлтон нэгссэн. Энэ зураглалыг бол бухын нүдний шинж гэж хэрэлдэг. Зарим мозаик бүтцтэй гэж хэлдэг. Энэ маань болохоор илгэний яг хорт хавдрын эхоон дээр илрэх яг ийм оншилгооны классик шинж дүр зураг байгаамаа. За эрүүл мэндийн сайдын 2017 оны 12 сарын 28-нд баталсан А547 гэсэн илгэний хорт хавдрын эрт илрүүлгийн скринингийн програм гэж бол батлагдсан байгаа. Энэ болохоор аймаг дүүргүүд мөн өрхийн эмнэлгүүд дээр бүгд тараагдаад очсон. Энэ бол хэрэгжээд эхэлсэн байх ёстой юм эрт илрүүлэх скринингийн програм байгаа. За үүн дээр өрх сум тосгоны эрүүл мэндийн төвүүд мань ямар үүрэг ролтой ажиллах вэ? Мөн бүсийн онцлогын эмчилгээний төв болон аймгийн нэгдсэн эмнэлэг дүүргийн эрүүл мэндийн төвүүд ямархуу байдалтай оролцох вэ гэдэг нь бол бүгд ингээд сумаар заагаад үзүүлсэн байна. За өрхийн эрүүл мэндийн төвүүд маань яах нь 40-өөс 65 насны зорилттой бүлгийн хүмүүсээ хурдчилсан тестээр бол илрүүлэх нь илгэний Б болон С вирусынхаа халдварыг хурдчилсан сорилоор илрүүлээд за сөрөг байх юм бол буцаад хяналтандаа авна. За эерэг байх юм бол аймгийн бүсийн онцлогын эмчилгээний төв болон аймгийн нэгдсэн эмнэлэг дүүргийн эрүүл мэндийнхаа төв рүү илгээх нь. За зорилттой бүлгийн хүн амд бид нар юу хийх ёстой вэ гэхээр үзэлгээ хийгээд тестээ илрүүлээд за хүн амаа 6 болон 12 сар тутам эрт илрүүлгийн үзлэгт нь оруулна. Үүндээ эхо, хэвлийн хит авийн шинжилгээ, цусны дэлгэрэнгүй шинжилгээ, биохим, илгэний хавдрын маркер болох альфа бета протеины тодорхойлох шинжилгээнд илрүүлэн за өрх сумын эрүүл мэндийн төв үзлэгт оруулах хүнийг дуудах зорилгоор өөрийн өрх сумын хавдрын эрт илрүүлгийн мэдээний санд нэвтрэх хэрэгтэй байх. Илгэний за эрүүл эрт илрүүлгийн хөтөлбөрийн АМ8 гэсэн маягтыг бол хөтлөх нэ. За хурдчилсан сорилоор эерэг гарсан хүмүүст за БЦ вирусын ачаал үзэх шинжилгээнүүдээ хийгдээд эхэлнэ. За БЦ вирус нь ачааллын хүнийг илгэний хорт хавдрын эрт илрүүлгийн зорилттой бүлгийн хүн амаараа сонгоод за сонгогдсон зорилттой бүлгийн хүн амныгаа бид нар илгэний циррозтой, илгэний хатууралтай байна уу, илгэний хатууралгүй байна уугүй юу гэдэг бид нар ялгах хэрэгтэй болж байгаа. За илгэний хатууралгүй байх юм бол бид нар зорилттой бүлгийн хүн амаа 12 сар тутам буюу жилд 1 удаа эрт илрүүлгийн үзлэгт хамруулна. Үүнд хэвлийн хит авийн шинжилгээ, за цуснд хавдрын маркер тодорхойлох, цусны дэлгэрэнгүй шинжилгээ, биохим. За биохимийг бид нар биохим дотроосоо илгэний апред үнэлгээг бол хийх болно. Хийхин одоо илгэний хавдрын эмч нь үүний дараа хавдрын эмч өөрөө аймаг дүүргийн эрт илрүүлгийн үзлэгийн мэдээний хуудсанда сангаа үсгээд за тэгээ өөрөө бүртгээд дуудаад илгээх нь нэ. За хавдар судлалын үндэсний төвд эрт илрүүлгийн 2 мэргэжилтэн тэгээд 21 аймаг 9 дүүргийн мэдээний санд нэвтрэх хэрэгтэйгээр энэ бүртгэлээ бол хийгээ авах нэ. За илгэний циррозтой буюу илгэний хатууралтай хүн байх юм бол за мэдээж нүг гарсан шинжилгээнийхаа үр дүн эрсдлээ тооцоод 3-аас 6 сар тутам дээрх дурдсан шинжилгээндээ бүгднийг нь бол хийгээ явах юм байгаамаа.
За апрын үнэлгээ хийн гэдгийг бол бид нар 2019 оноос хойш 2 удаа аймгийн нэгдсэн эмнэлгийн болон дүүргийн эрүүл мэндийн төв мөн Монгол улсад байгаа бүх эрүүл мэндийн төвүүдэд 2 удаагийн вирус гепатитын эрт өдрүүлгийн оншилгоо эмчилгээ хяналт гэсэн сэдвэр 2 удаагийн сургалт зохион байгуулсан байгаа. Энэ сургалтын дээр апрын үнэлгээ хэрхэн хийх вэ гэдгийг зааж өгсөн байгаа. Тэгээ бид нар энэ дээрээ үндэслээд илгэн дээр цусны дэлгэрэнгүй шинжилгээ болон илгэний үйл ажиллагааны шинжилгээ гарын доорхын 2 шинжилгээг ашиглаад апрын үнэлгээрээ бид нар хатварлынхаа зэргийг тодорхойлоод явчихын боломжтой байгаамаа. За энэ слайдн дээр бүгдээрээ бидний дараагийн ойлгох хэвээр нэг 3 төрлийн ийм ухагтхан байгаа. За илгэний зангилаа маань 1 см-аас бага хэмжээтэй. Цуснд хавдрын маркер маань 2 нэгдээр хэмжигдэн нанограмм болоод International Unit гэсэн 2 хэмжээгээр хэмжигдэж байгаа. За энэ дурдсан 10 болон 20 гэсэн хэмжээнээсээ аль нэг нь давмгайлж одоо жишээ нь цуснд хавдрын маркер маань 35 болж гараад илгэнд 1 см хүрэхгүй жижиг хавдар хэрвээ гарсан байх юм бол бид нар аймаг дүүргийн хавдар судлаач эмч болон онц тодруулах зорилгоор 13А маягтай хамт хавдар судлалын төврөө илгээнэ. Эсвэл илгэнд байгаа зангилаа маань 1 см-аас дээш хэмжээтэй. Цуснд хавдрын маркер маань 10 болон 20 International Unit гэсэн хэмжээнд байх юм бол мөн бид нар дараагийн шатлал руу онц тогтоохоор явуулах юм байгаа. Хэвлээ ихтэй шинжилгээнд дээр илгэн дээр байгаа зангилаа маань 1 см-аас доош хэмжээтэй. Цуснд хавдрын маркер маань тухайн аймаг орон нутаг болон дүүргүүдэд яг үздэг лабораторийн түвшинд үзэж байгаа яг лавлгаа хэмжээнээс доогуур хэвэн гэсэн үг шүү дээ. Байх юм бол бид нар 3 сарын зайтай дээрх шинжилгээнүүдэд давтан хийж тэгээ 3 сарын зайтай давтан үзэлгээр өөрчлөлтөй гарах юм бол мөн онц тодруулах зорилгоор 13А-гийн маягтай хамт дараагийн шатлал руу хүний илгээх нэ. За хавдар судлалын төвд ирснээр энэ хүмүүс бид нар ямар арга хэмжээ авдаг вэ гэхээр за мэдээж оншоо баталгаажуулна. Энэ хүн үнэхээр илгэний хорт хавдар байна уугүй гэж баталгаажуулна. За удирдамжийн дагуу илгэний хорт хавдрын эмчилгээ хийн. За хэрвээ шаардлагатай байх юм бол сонгогдсон хүмүүст илэг шилэн суулгах мэс заслыг хийн. За онш батлагдсан тохиолдолд АМ5 гэсэн маягтай хөтлөөд тэгээд буцаагаад бид нар одоо бүсийн онцлогын эмчилгээний төв болон аймгийн нэгдсэн эмнэлэг дүүргийн эрүүл мэндийн төвөнд буцаана. За хэрвээ хавдар судлалын үндэсний төв дээр хийгдсэн шинжилгээгээр илгэний хорт хавдар үгүйсгдсэн тохиолдолд мөн буцаагаад анх илгээгдсэн газар руу буцаагаад хяналтанд нь илгээх нэ. За хэрвээ бид бүхэн илгэний хорт хавдар эрт илрүүлгийн үзлэгийг амжилттай хэрэгжүүлбэл гэсэн юм 2 энэ үзүүлэлтийг одоо бид та бүхэн танд тайлбарлах чинь. За одоо бид нар яг ямар байдалд байна вэ гэхээр илгэний хорт хавдрын 81.7% нь хожим үедээ илрээд дөнгөж 18.3% нь эртүүдээ илэрч байна. Яг одоо өнөөдрийн байдлаар гэсэн үг шүү дээ. 2030 он гэхэд бид нар зорилт одоо энэ хэрвээ илгэний хорт хавдар эрт илрүүлгийн үзлэг маань хэрвээ амжилттай хэрэгжүүл 2030 он хүртэл бид нар ямар үр дүнтэй явах вэ гэхээр за илгэний нөгөө 81.7%-аа илэрч байсан хожим үеийн хорт хавдрууд маань 30 хүртлээр буураад эрт үе шатандаа илэрч байгаа илгэний хорт хавдар маань 70% хүртлээр ихсэх юм байна. За хэрвээ 70% хүртлээр бид нар эрт илрүүлж чадаад эмчилгээ хийж чадах юм бол илгэний хорт хавдрын нас баралт маань 1 жилд 2.7%-аар 2030 он гэхэд 35%-аар бууруулж одоо бид нар илгэний хорт хавдар болон нас баралтаараа одоо дэлхийд хэрэгүүлж байгаа энэ үзүүлэлт маань бол хангалттай сайн бууж буухнэ гэсэн юм амжилттай бид нар байж чадах нь байна. За анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.